Энэ орд хаш гэдэг чинь ямар их бутар булайг агуулсан буухан юм бэ? Гэгэвчэрн орж ирэх салих хүртэл сусны өдөртэй! Халуун залуу үзлэнд минь та унаж өгдөг байсан. Тэвчээрийн бороо биенээсээ асгаруулж тэнд хүслийг чинь илдэг би хугалдаг байсан. Бидний ганц гар хүргэлгүй 3 оныг үзэхдээ би их төвчсөн. Үсгүй заяанд байхгүй төвчээр гаргалаач. Билүүдсэн хутгаа нарийсах тусам би мохсор байсан юм шүү дээ. Монгол заяага багсан бол би хатанчин болох байсан. Монгол цусыг тунглаг үлдээх гэж би таньяга мэсэлсэн юм шүү. Өршөө намайг өршөөгөөрэй. Шартал үлдээгээд явсан охин чи шүү дээ. Би таны охин чи шүү дээ. Омог дараацсан нэг талтаа та хар толгой хаан бие бодож оргохтой та хагас чадахгүй дагсан эхийг минь харвж ялаад арилсан гэдэг хайр бүр хоёр чинь хаан төрийн дээр гэд юуч бишээ юуч биш. Та баллаа. Та минь таарч байгаа. Таны минь зөв. Охиныгоо нүмөртөө. Аава. Би тагийгаа дагаад диваачин руу хөл дорч байна.
Thank you.